Өзөстөө бүгд ямар ч хэдэн цагтаа зориулсан өргөдөг. 66 шоу нэвтрүүлгийн ээлжид шинэхэн дугаарыг үзүүлэхэд бэлэн болсон байна. Манай нэвтрүүлгийн шимтэн уудсан суудлыг үзэж та бүхэндээ баярлалаа. Энэ удаагийн нэвтрүүлэгт Мац продакшны залуу уран бүтээлчд маань оролцохоор хүлц ирсэн байна. Та бүхэндээ энэ оройн өчиг мэндийг хүргэе. Заас өнөөдрийн нэвтрүүлэгт оролцож байгаа Мац продакшны залуучуудыг та бүхэндээ танилцуулъя. За миний дэргэд ихний оролцогчоор Ариун Эрдэнэ хүлц ирсэн байна. Баярлалаа. Ариун Эрдэнэ. За, Төмөр Уйг хүлц ирсэн байна. Баярлалаа. За, Жанчи хүлц ирсэн байна. Баярлалаа. Баяр Мөх хүлц ирсэн байна. Баярлалаа. Төмөр Тогоо хүлц ирсэн байна. Хансаа Сөхөлт хүлц ирсэн байна. Сөхөлтийг бас тусгаалan танилцуулаарай гэж надад үүр өгсөн байгаа тийм маазын залуусаас. Тактаа гэж танилцуулаарай гэж. Хашилтан дотор тактаа гэж. За. Манай студиуд бас хүрэлцэн ирсэн та бүхэндээ баярлалаа. Мөн оролцож байгаа оролцогчдыг хүчээр дэмжигээр Улаанбаатар Эрдэнэ их сургуулийн оюутан залуустаас эмчийн мэндийг өргөж баярлалаа гэдэг хэлье. Баярлалаа. Ингээд 63 шоу нэвтрүүлгийнхэн дүрмийг та бүхэндээ танилцуулъя. Машингийн нийтдээ 6 ууйн турш та 6 хоорондоо өрсөлдөн. Эхний 5 ууяас 1 ялагч тодорно. Яаж тодорхой гэхээр ууй болгон дээрээс нэг оролцогч нь хасагдана. Даалгаврыг ууй болгон дээр бүгд зэрэг гүйцэтгээд хамгийн удаан гүйцэтгсэн тэр үеэсээ хасагдаад үзэгчдийн судалт суунд ингэж явсаар хагаад нэг оролцогч нь нэвтрүүлгийн ялагч болоод 100 сая төгрөгийн шагналын болцлыг хангах юм аа. За энэ хүн маань нэмээд 6 дугаар үе дээр 60 секундын хугацаанд даалгавар гүйцэтгээд хэрвээ амжилттай сайн хийж чадвал 500 сая төгрөг авах юм боломжтой болох юм аа. За ямар санагдаж байна? Зүгээр. Тэ жүшөө. Жохон нэмхүү яах вэ? Зүгээр болов. Зүгээр яах вэ? Зүгээр. Амц ихлэ тоглоё те. За. Явцтай яах вэ? Нэмхүү яах вэ? Ярилцъя. За. Ингээд үзэгч та бүхэндээ зориулаад хамтлагийн өдөртэй нөргөдөг 63 шоу нэвтрүүлгийнхаан ээлжид шинэхэн дугаарын эхний үеийг үзүүлэхэд бэлэн болсон байна. Өөрсдөө та бүхэндээ зориулаад 63 шоу нэвтрүүлгийнхаа эхний үеийг хүрэхэд бэлэн болсон байна. За эхний үеийн даалгаврыг бэлтгэл ажлыг хэзээ нэгэн ангаад бэлтчихсэн байна. Энэ Мац продакшнд чи ерөөсөө октод байдаг юм уу тий? Бага хатч бол байхгүй. Байхгүй. Ууган октод ирвэл наахад надад их таатай байдгийг гэдэг байхгүй. Тэгээ яг л нэг нэгээр ээлжлээд өдрөөр охин болчихдээ. Тэгээ өнөөдөр миний охин болдгоо өдөр. Тэгэхээр чи одоо яах юм бэ? Жанчи чи одоо ажиллаж байна. Тэгээ цай цуугаад зүйл нь одоо нэвал юм уу та? Тэгээд одоо жаги гэж дуудах хэрэг өдөр нь. Жавцма. Нэрнийх нь ард дандаа маа залгаа. Маа залгаа. За, эхний үеийн даалгаврыг танилцуулъя. Та бүгдийн ингэр дээр нийтдээ 10 ширхэг наалддаг цаасыг наасан байгаа. За, энэ цаасыг гарын оролцоогүйгээр биеийн хөдөлгөөнөөр цээжэрэ сэгсэрч унгаа. Сайхан дугаарыг нь мат сэгсрээд өгөндөө. Ам орж болох уу? Ам орохгүй. За, үлээж болох. Үлээж бол болно. Ямар нэг юмд өрөхгүй, үрж унгахгүй. А зүйлшүүд ингэж сэгсрээ. Тийм, ерөөсөө л биеийн хөдөлгөөнөөр сэгсэж унгах гэсэн үг. Өсрөхгүй. Аа, өсрөхгүй сэгсрээд үлээгээл явшин шээ. Аа, тэгээд бас сэгсэж болно. Уулц вибраторлах юм дэ, тий. Тий. За, ойлцсан байна, тий. За, бүгд төр эндрийн хурдтай гараа зөксөж чинь. Ингээд 6 оролцогчтой бүгдээрээ нэг амжилтсаар алдчих шоу. За, чигээрээ. Атаны голын замтай. За. Яагаад сууж ёо? Сочё. За юу ч сэсэрч байгаа суусан дээр хаа. За. За. Билэн үү? Үй болгон дээр намайг эхлэе гэж хэлэхэр эхлэх шүү за. Эхлэе гэж хэлснэ дараагаар эхлэн штэ тийм ээ. За анхаарч байгаарай. 3 2 1 Эхлэе. За би хөдөлгөөнөө сэсрээд өрөө. Зүгээр үлээгээ зогсохгүй дагтаа. Ойо. Тэ. За га дуусна гараа өргөөд эндрийнхөө өнгөрсөн тийм ээ. За. Ариун маа дууссан байна эндрийнхөө өнгөрсөн. За. Гараа өргөөд эндрийнхөө. Гараа өргөөд эндрийнхөө өнгөрсөн. Зүгээр үлээгээ зогсохгүй шүү дээ. Биеийн хөдөлгөөн өнгөрсөн. За дуусна эндрийнхөө өнгөрсөн. Хаос үлээгээд нэмэргүй шүү дээ. Хаос үлээгээд нэмэргүй.
Жохон дивэд өгөхтэй. Тахтай жохон дивэд өг. Аа. Оо яг болчих болчих сайн хөдлөөд. Зэрэг. Зэрэг болчих болчих. Хөдлөөрэ идвэхтэй. Аа. Оо болчих штэ. Оо болчих. Аа. Өтөөрэ өтөөрэ өтөөрэ. Аа юу гэж. Ой. Зөвхөн үлээгээд байхгүй шүү дээ. Биеийн хөдөлгөөнөөр үлээ. Хөдлөнгөө үлээж болно. Унтаа хөдлөж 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 бийж ч унтаа. Аа, хөдлөөд. Гинцний хам болчих цанаас төрөөд өгөөч. Төмрөө, төмрөө, төмрөө. Төмрөө. Гинцний хам болчих цанаас төрөөд өгөөч. Гинцний. Ээ. Хөт хөт хөт. Эй. Болчин болчин болчин. За. Сүгөөтэй өөр бол боломж байна. Хөтлөө тэ хөт. Хамгийн гол нь идэхтэй хөт. Идэхтэй хөт. Эй, идэхтэй хөт. Хөт. Хөтлөөч. Идэхтэй хөтлөөч. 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 Хөт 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 хөт. За, үлээхгүй хөт. Хөт хөт хөт. Ай зөө. Хитэ хөтлөг. Одоо ингээд сэтгэлийнхаа өглөөргийнхаа үгээ хэлэлцэндээ. Тэгээд зэрлээс уудрууга нисэн шүү дээ. Одоо хамтгаараа шүү мөр. Продакшн дээр маш олон нэг ингээд төвтрөлт орж ирсэн. Дандаа танин мэдэх юм те. Хамгийн сүүлд бийл байдаг байлаа. Одоо юм ахаа самбар юм даа жоохон. Хараа бай, тийм ээ. Аа. Тэгэд маш их баяртай байна. Тэгээ намайг дэмжижсэн бүх хүмүүстээ баярлалаа. Сөхмөгийн хувьд болохоор зөвхөн үлээгээл зогсоод ийлээ. Ууг нь бие хөдөлгөө идэвхтэй байсан бол боломж шанс байсан. Хамгийн гол нь идэвхтэй хөдөлгөөн байсан. Дээрээс нь үлээж болно зүгээр. Нимж үлээж болно гэдэг нэмэлтээр хэлсэн болохоос шүү. Та хоёр бол ерөөсөд баг үлээсээр гал дуусахлаа шүү дээ, тий. Манай дүр бол талар маш сайн байсан. За, цогцолтой баярлаа. Уран бүтээлээ өндөрлөж хэлсэн. За, баярлаа. За, цогцолтой санаа. Яна. Удаан самт дээр хагдсан юм уу? Идэлээс нэг. Жараарын шоу нэвтрүүлгийнхаа ихний үеийг үзэж таах юм дээ. Үзүүллээ. Манай нэвтрүүлгийн ивент итгэгчээр Нандин дурсамж ресторан ажиллаж байгаа билээ. За бидний сайн мэдхээр бол толгойд ийдсэн явах замд бол байлж байгаа. Хоёр дахь нь бол Grand X клуб бас ажилладаг гэдгийг олдгоч та бас нэг дуулгач тийм ээ. Ингээд хэсэг хугацааны дараа хоёр хоёрыг тавтан хүлээ авч үзээрэй.
гэдэг өгч тавхан дээр 63 шоу нэвтрүүлгийнхэн хоёр дахь үеийг үзүүлэхэд бэлэн болсон байна. За хоёр дахь үе эхлэхээс өмнө өгч тавхан дээр бас мэдээлэл хүргэхэд манай нэвтрүүлгийн ивент тэтгчээр бол Нантин дурсамж ирдраа ажиллаж байгаа. За энэ бол 3 давхраа би өгчтэй бас 3 давхраа нь караоке, 2 давхраа нь Grand X Night клуб байгаа. За 1 давхраа нь бол Нантин дурсамж ирдраа бол байдаг. Та бүхний хэрэг зөриг очих юм бол бас хөнгөлттэй үйлчлэг үзүүлж болно гэснийг бас надаар дамжууллаа. Хайгийн загаад өгчээ Чингис хаан сургуулийг мэдэн штэ тийм ээ. За Чингис хаан сургуулаас одоо толготын эц рүү явах зам замынхаа хувь тал даа. Нантин дурсамж ирдраа бол байрлаж байгаа. Тэгээд хамт олноор очиж үйлчлүүлээрэ. За. Хоёр дахь үеийнхэн даалгаврыг танилцуулъя. За. 6 ширхэг ийм цаасан аягыг бэлдсэн байгаа. Энэ 6 ширхэг цаасан аягыг гурвалжилж 3 игнээ бол 3 давхарлаж өрнө гэсэн үг. Доод талынхын игнээнд нь 3, хоёр дахь игнээнд нь 2, дээд талд нь 1. Ингээд гурвалжлаад өрнө гэсэн үг. За, тэнд одоо төмрөөгийн үрж байгаатай ижлэхээр өрнө гэсэн үг. А гэхдээ ингээ гараар өрөхгүй шаар ашиглана. За шаара аяган дотор оруулж байгаа үлээхээр шаар мэдээж тэлээд аягыг хавчаад барьчихна. Ингэхээр шаараараа зөөн гэсэн тий. За гарын оролцоог үгүй зөөн. За. За нэг шаара амдаа зуусан бол одоо гараараа шааранд юрээсээ хөрөхгүй гэсэн. Хэрвээ шаара үлээж байгаад аяган дотор ч юм хаа нэгтэй газар алдах юм бол бүр ихнээс нь аягнуудаа тарааж тавьж байгаа ихнээс нь хэлнэ. А шаара алдаагүй нөхцөл үрж байгаад аяг чи унаад магадгүй хоёр дахь гинээнийх нь аяг унахгүй тогтож өлдөө тэндээс нь үргэлжлүүлж болно. А шаар унаагүй нөхцөлд шаар унавал бүр ихнээс нь ойлгомжтой тий. Тий ойлгомжтой. Гэхдээ яг зүгээр материал жаахан багтаа юм байна. Энэ хэд ираны 3 дотор бол ягаад чи ингэж хэлээ. Материалаа одоо өөрөө л тэгэл тохирох яах вэ тэгээд. За зөвсөлдөө. Итээ хэл зөвсөлдөө гэж. Зя. Ингээд та тав дамжилт хүсье. Хичээгээрээ. Агаарч гараа. Энийг алдах шинжтэй шаар. Энэ баяр мөх. Баяр маа ерөнхийдөө шаарнад жоо асуудалтай байгуу юу? Баяр маачлаа. Гайгүй за хайр за. Хүний за агаарч гараа. За бүгдээрээ шаарнуудаа зооч. Одоо нэг шаара зууцсан нөхцөлд гарын оролцоогүй тийм ээ. Бүгдээрээ гараа хойно авчин тийм ээ. За. Бил нөө. Энийг л дуусан юм байна тийм ээ. Энийг л дуусан. Харин яг энэ дээр байгаа байхгүй. Одоо тэгээд шаар үлээсэн хийгээ их тех хэн гаргаж штэ. Хаагуураа яаж тийм ээ. За. За харж гараа. 3 2 1 Эхлээ. За бүгдээрээ дамжилт хийсэн хичээгээрээ. За баяр маач шаара хамгийн дээр багчаа. Шаар дээр жоох асуудалтай байгуу юу? Гайгүй юу? Баяр мөхөө гайгүй юу? Юу нү? Аа за. Хоёлаас жоох юм ярил л да. Сонь сайхан юу байна? Уран бүтээлийн. Ой ой ой. Өөрлөгөө зөөж тавьчих үүрт тавина баяр маа. Өөрхийн эндэрлэгөө жоох дөхүүлж зөөж тавина. Аа. Бүх аягнуудын нэгсэнд зөөж хөдлөгнө гэсэн үг шүү дээ. Шууд байрлал дээр нь тавихгүй нэ. Аа яа. Яг харж ахад атлаа да. Яах чарах байхгүй. Одоо яг л. Одоо бүх хэсгээ нь одоо тарааж тавина. Яг одоо тарааж тавина. За тэнд баяр маа дуусах гэдэг нь ашиг ахад амдууд гэж шиг. За шаар алдаж болохгүй. Чисээ шаар үлдэж гаргасан ийгэ хаавар нь яаж гарах вэ? Нэрмгэн амир. Тэгээ дуусныхын дараа хэлээ. Техник бол байна. Байна. Одоо зүгээр юм уу? Би хатчихсан юм аасаа. Зя шаараа алдсан тийм ээ. Харж байхад л алдчихлаа. Одоо аяга тарааж тавина. За, аяг нурсан нөхцөлд бол нурснаас нь үлдсэн хэсгээс нь өргөжлүүлж болно. Зя энд. Хөмрөөг. Хөмрөө. Хоёгмаа хэмүү төгөрмөө хэмүү тэгээд. Жаа урагшлаа дахиад. Төмөр урагшаа. Яа. Оо. Итэрсэн. Аа болно. Хав. Яа юу вэ? За, жавцмаа яаж яана? Йоо. Шара үлээгээд үү. Тэг. Шара тэгшгэ оруулах хэрэгтэй байхгүй жижи. Тогоо. Төмөр тогоо. А жижиг гэж дууддаг юм аа тийм ээ. Жижиг. За энэ ари мод оссон байна хоёр гээ. За дэрэх ари хэрхэн. За тэгээд ч аваа. Э за одоо эвтэгийн тавиад эвтэгийн тавьсан дээр тээ. Э.
За за. Чанчу даалгарыг амжилттай сайн гэж хэлсэн байна. Энэ айгүй нөгөө ам чигшээд шаар шууд ингээд гэдэг. Түрүү хийгээ хавар яаж гаргасан гэсэн бэ? Хамраараа. Буцаасаа. Буцаасаа чимж. Зүгээр угаасаа тэгж байгаа шүү дээ. А угаасаа тэгээдсэн. Чи алдаад байгаа. Шүү шин зүгээр нороод байгаа байхгүй. Норонго тэгж шууд гэдэг. За. Буцаагаа тавьчих. За, төмөр тогоо ингээд энэ үеэс хасагдчих байна. Харин тийм ээ. За, үзэгчтэй хандаж өгөх хэлмээр байна. Бас масс продакшнаар сонь сайхан юу байна? Үзэгчтэй бас мэдээл өргөл. За, тийм үзэгчтэй хандаж баярлалаа. Дог дэмжсэн. Тэгээд масс хамт масс продакшнаас юм бол одоо манай бидрэлмаар байна. Орон сайхны кино апдейтэд орсон байгаа. Оо цаг. Скаймэдэд орсон байгаа. Дид дижтэд орсон байгаа. Зэрэг үзэж амжаагүй. Тэгээд тэмцээний үед хэм бол энэ аягны ирмүүд найгуу эрсдэс байна. Нэгэн дээр нэгэн доороо гоош шээс. Өндөр нам байх гэж бодож байгаа. Тийм. Нөгөө уусан бүхэн шалтгаан гэдэг шиг. Харааж нэг төвшний аяг. Айдхан аяг уу шүү дээ. Тэр ер нь чанч ярьсан бол биелж яах шиг байна шүү. Яг энэ. Ингээд одоо явчих юм шиг. Одоо одоо тэндээс. Үлсэн дөрөв. Зай зай. Төвд одоо маш их баярлаа. Уран бүтээл өндөр хэмжээтэй хүсэн ерөө. Бас ихний үедэр ч бассан арай ч хасагдсан гоо. Хоёр дахь удаа. Энд дээр нэг дорно гэж бодсон юм аа. Амар хүн харахаа бас чадсан гоо тий. За баярлалаа. Ингээд суудлаа санаа. Тэ одоо багсан юм байна лээ. Ингээд 60 орчим шоу нэвтрүүлгийн хоёр дахь үеийг үзэж таахын дэ үзүүллээ. Манай нэвтрүүлгийн ивент тэтгчээр Нандин дурсан ресторан ажиллаж байгаа юм лээ. Тавд ямар ч чөлөө цагтаа зориулж өргөдөг 60 ам шоу нэвтрүүлгийн 3 дахь үеийг үзүүлэхэд бэлэн болсон байна. Манай нэвтрүүлгийн ивент тэтгчээр Нандин дурсан ресторан ажиллаж байгаа үлээ гэдэг хэлье. За тэгээд бүгдээрээ хамтдаа эндээс гараад Grand X руу тий. За нэвтрүүлгийн 3 дахь үеийг даалгаврыг танилцуулъя. Дөрөв ширхэг цаасан аягыг эндрийнхэн өмнө бол игнүүлээ тавьсан байгаа. Энэ цаасан аягыг унгаана. Унгахдаа шилэн теркон дотор шин терко санаа зовлтгоо. Бөмбөг хийсэн байгаа. Теркого толгоодоо углаад хамраа дартал углана. Тэгээд толгооныхан савлж байгаа хөдөлгөөнөөр бөмбөгөө савлуулж хагаад аягнуудыг зөхөж унгах юм. Өөрөө шийдэмжтэй. Тий. За, өөрхийн эхнээс нь ахуулаад ингээд дараа. Тий, зөвхөн өөрхийн аягыг л унгаа. За, өгөх үү? За. Ерөнхийд ойлгосон тий. Тий, өгөх шүү. Өмснө. Өмснө. Углаад яах вэ? Өмсөй л дээ. Өгчгөл гээд ах. Маш их зэрэг тоо. Хөстө жавцмаа боллоо та. Энэ юу гэдэг юм бэ? Арина маш их гартаа. Бадрын чинь төмөрөө. Хамраа зөвхөн дарна. Бүгдийн зөвхөн хамраа дарна.
Тэгээ чихэн дотор ороо ичлээ. За. За. Ойлгомжтой асуух зүйл юу байна? Одоо зүгээр ерөөс ингээл унгаа. Тэгэл ерөөс одоо Grand X Night Club дотор ингээл толгоогоо эргүүлж байгаа юм шиг л өвдөлж байна шүү дээ. Өвдөлөхгүй, газар доошоо өвдөлөхгүй, гараараа толохгүй. Дэнжигтгийг ойлгох юм бичлээ. Би ч нэг газартай ойлгох юм байдаг болохоор. Одоо чи хол байна да. За зогсчих. Эндрийн хурдтай гараа зогсчих. За урд зогсох юм уу? Тий. За. За байж гараа болоогүй шүү. Зэрэг эхлэх хэрэгтэй тийм ээ. Доошо газар гараараа тулахгүй. Тий. Аа өвдгөл суухгүй. Тий. Тэгээд толгоогоо савлаад тэгээд нэг. Тий. Зя билэн үү? Билээ. Асуух зүйл бол байхгүй тий. Байхгүй юу? Байж гараа. Тэгээд явцын дунд асуудаг шүү. Энэ шууд шууд заавал эргүүлж ингэж харгалзах хэрэгтэй юм уу? Харгалзах юм. Унгаа гэж юу? Тий, хамаагүй. За. Дуусна гараа өргөд эндрийнхөө өнцгсөн тийм ээ? Тий. Тинэ. Жаги. Хамраа дарна. Бол хамраа дарахаар тээш гүучэд. Хамарчиг гүучэд. Хамарчиг. Энэ дотор гүучэд. Ингэ чи яадаг вэ? Уу хамартай тогтохгүй нь үү? Тогтохгүй. Нэгэр чи нөгөө шаргин. За за за. За билэн үү? Билээ. За, гараараа доош тулахгүй. 3 2 1 Эхлэ. Ой. Оо, оо, тицаан. Баярмаа одоо мондөг байна. За, арай хэрэгсэн болсон байна. За, баярмаа болсон байна. Ой, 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 ой. За, за, за. Ингээд явахгүй бол. Ингээд чанчу энэ үеэс хасагдхан дээ. Хасагдлаа. Яагаад ингэж их удаа? Чанг баг нёгийгээ унгаах гэж ноцолчиход энэ гур баг дуусчлаа шүү дээ. Харин тий би ингээд нөгөө ихээ хөвж байгаа ишиг шиг ингээд. Эгүүн байна тий. Тэр хажуу талаас нь зогсон байх зүг байхгүй. Тийм байна. Үгүй. Ингээд өрчөөд зүр ингээд төрөлөө унгаах юм уу? Ингээд ингээд. За одоо ингээд чанчу сэтгэлийнхээ үг хэлээ та. Сэтгэлийн үг ямар ч байгаа бас хоёрын залуус таандаж өгч хэлмээр байх. Үзэгчтэй таандаж өгч хэлмээр байх. Хамт оролцож байгаа залуус таандаж өгч хэлэх үү. За надаа бас таандаж өгч хэлмээр байх. За. За бодоо. Бодоо. Ямар ч байсан нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан танай хүмүүс хамт олон баярлаа. За тэгээд одоо шөнө өрөө цагаар ингэж өгч байгаа одоо манай оюутнуудаа баярлаа. За найзуудаа амжилт хүсье. Тэгээд үзэгчтэй хандаад бид урдмаар нуран сайхны кино IPTV-д орсон байгаа шүү. Univision Scan-ийн лид иншлээсээ та бүхэн хүлээ авч үзээрэй гэж хэлээ. Аа баярлалаа. Ингээд чараарын шоу нэвтрүүлгийнхэн 3 дахь үеийг үзэж та бүхэндээ өгүүллээ. Хэсэг хугацааны дараа 4 дахь үеийг хүлээ авч үзээрэй. Нэвтрүүлгийн ивент идэвхчээр Нандин дурсамж ресторан ажиллаж байгаа лээ.
оо хэлээ шүү. Ингээд үзэж та бүхтээ амлах чөлөө цагтаа 80 тухтай сайхан өнгөрч байгаа гэдэгт эргэцэхгүй байна. Та бүхэндээ зориулаад 60 орчим шоу нэвтрүүлгийнхаа 4-р хүйг үзүүлэхэд бэлэн болсон байна. За 4-р хүйдээр мас багтаачны чичгэн ариу эрдэнэ, төмөр хуяг, за баяр мөнх 3 болгож үлдсэн байна. За та гурийн одоо хин хин маага гал үзэндээ энэ үеэс. Энэ бол чухал үе. Яагаад гэхээр энэ үеэс цаашаа үлдсэн юм байна. Ялагч болоход их ойрхон болно гэсэн үг тийм ээ. За ялагч бол нэвтрүүлгийн шагнал болох 100 сая төгрөгийн эзэн болно. За 70-ыг танилцуул тий. 100-аас цаашаа өргөжлөл 500 сая авах бас боломж нэгдэж штэ тийм ээ. За олон ширээн дээр нийтдээ 30 ширхэг теннисний бөмбөг бэлдсэн байгаа. Дандаа цагаан өнгийн теннисний бөмбөгүүд байгаа. За энэ теннисний бөмбөгийг даалгавар эхлэхээр олноор натгаж авахгүй зөвхөн нэгийг аваад авсан бөмбөгөө газар ойлгоод аяганда голдож оруллаа. Доод талынхаа аяганаас цуглаад дээд талд нэг тавилаа. Ахиж бөмбөг авлаа, хийлээ, явлаа. Ингээд нийтдээ 10 аяганы завсар 10 ширхэг теннисний бөмбөг орхно байна. Оруулаад дуусаа тий. Тэгэл яг. Оруулаад дуусаа. Дуусна гараа өргөд эндрийнхээ хаан зогсно. За энэ явцад теннисний бөмбөг хагалж болохгүй. Магадгүй ойж явах явцад аль нэг тийш ойж явахд хин нэг нь хэшгүүл хагалж болохгүй тийм ээ. Хагархаа теннисний бөмбөг аяган дотор байх боломжгүй байх эсгүй гэсэн үг. Хэрвээ байвал тэр хүн хасагдна гэх юм. Хасагдах нь байна. Тэгээд цагаан бөмбөг байгаа учраас хин нэг нь халааснаасаа шар бөмбөг гаргаж ирж ирэхгүй тийм ээ. Ойлгомжтой юу? Байхгүй. Цагаан тал ирсэн л байна. Цагаан тал ирсэн. Зэ. Ойлгомжтой юу? Асах зүйл юу? Байхгүй. За, ширээгээ тариа зөксөж гоорууллаа. За, ямагч ирсэн. Гээд өгсөн. Болоогүй. Болоогүй. Аа. Чи эхлэх гэхээр бөмбөг авна шүү дээ, тийм ээ. За. За ингээ та гур бас гурван биендээ нэг амжилттай нэг алгад тийш. За. За. Манай өгсөд бас дэмжээд өгөөрэ. За харж байгаарэ. Харж байгаарэ. Негийг л нэг нэгээр нь л авна штэ тийм ээ. Авсан бөмбөг ойгоо явуучвал тэрийг хойноос нь очиж авах нь штэ тийм ээ. Өөр бөмбөг авахгүй нь штэ тийм ээ. За. Манай өгсөд бас зэрэг талаас тэндээс надтай хамт шүүгээд хамт хараа яваарэ. За харж байгаарэ. 3 2 1 Ажил та. Эхлэе гэхэр штэ. Тий, эхлэе гэхэр эхлэн штэ. За. 3 2 1 Эхлэе. За, их чигээр амжилт. За, аягнуудаа давуулж ярихгүй хамгийн доод талын аягнаас өрн шүү. Арифа, хамгийн доод талын аягнаас өрн шүү. Баяр мөхө хамгийн доод талын аягнаас өрн шүү. Өмнөгийн хамгийн. Яа. Тэнд нэг тест бомб авсан, хин авсан бэ. Тэнд нэг тест бомб байсан. Шинэ бай. За нэгнийх нь тест бөмбөг аяанда дотно. Нэг нь орлоо тест бөмбөг нь хагалчих уу. За тест бөмбөг хагалсваа. Аа, мош. Үгүй. За. Ой ой, авсан бөмбөгөө хийж ээж дараагийн бөмбөг авна шүү дээ, тийм ээ? Баяр мөнх бэлгэж тав дээ, тийм ээ? Оо. Баярма. Арифа, доороос нь. Аягныхан доороос. Аягныхан доороос. Хамгийн доод талын аягнаас. Огё ороод. За, хамт шүүгээрээ энэ аягныхан хамгийн доод талын аягнаас өрөө шүү. Арифа, доороос нь. За одоо дандаа сүүлийг хөтсөн байна. Хамгийн дээд талд нь хийн штэ. Хийц юм уу? Дээд талд. Хамгийн дээд талд хийх юм. Дээд талд байна. Энд нэг юм байна. Энд нэг хүүг яах штэ. Авцаа, авцаа. За одоо авцаа шүү. За энэ хоёрыг хэн төрүүлж хийх вэ гэдгийг харъя. Энэ сая цагаанаас хасчих байх гээд хоёр улаан бол дотроо нууцхан бодчихлээсэн баг тий. Энэ цагаан бас үлдлээ тий. Зэ. Ингээд баяр мөх хасагдчихэж байна. За гэхдээ эндээс би одоо шалхна тий. Хангахад энэ мөнгө байхсгүй байгаа шар бөмбөг байж болохгүй тий. Чи ч угс цагаантай ирсэн гэсэн л тий. Мэдсэн л тий. Түрүү харсан юм бачаа хий хий. Хагарсан байгаа тий. Зэ за. Ой чи дэше болоод ихэр динжгнээд аягүй юм байл. Харин тийм бэ. Энэ нөгөө бөмбөгний хооноос хөөцөлдөж явж байгаа хагалчдаг байхгүй юу? Хишгэ хагалчдаг байхгүй. Энэ танихгүй бөмбөг явж байгаа чи юу вэ? А нэг тийм бөмбөг байсан шүү. Чи хоол нь байсан. Байсан тийм. Хоёр нэг тийм баялаа. Үзэгдэж харагдаагүй бөмбөг баг чинь. Нэвтрүүлээс хар бөмбөг аваад шидчихсэн тийм шээ. Боо энэ хагарцсан араа тийм хишгц дээр. Аа хагарааг байна. За за. За тэндээс ирж харж байгаа гэнэ. Баяр үргэ. За,
Одоо ингээд мөнхөө маань сэтгэлийнхээ үгийг хэлнэ дээ. Харт жоо харамсалтай байна. Харамсалтай байна. Ууг нь их бас хүчтэй өрсөлдөгчдийн дунд байна гэж би эндээс хараадсан. Тий. Тэгээ ариука хилам хийгээд тийшээ өнгөрчлөө мөнгөрчлөө гэдэг. Тэрийг араас нь хөөж гүгээ залил. Тэгэж явж байгаа сая тэгээд би яг 9 хийгээл тэгээд 10 дахь яг оруулахын даван дээр л өрсөлдчлээ. Тэгээд өрсөлдчлээ. За яах вэ? Зүгээр дээ гэж. Ууг нь манай баяр мөх ялгч болсон бол ялгч байгаа шагналаас мөнгнөөс нь ингээд манай цэрэгэл сууж байгаа оюутан цал бүгдээрэнд ингээд мобайл чинь гэсэн чинь тийм харьт яана одоо оюутан одоо тэгээ байхгүй шүү дээ түрүү нөгөө нэг хасагдсан юм юу гэж хэлээ чи чи нөгөө аа үнэхээр ширүүн өрсөлттэй боллоо энэ бол юу гэдэг айгүйх аз байлаа да ер нь мэдрэмж юу яг явж ирсэн тэгээ азар энэ тэнцэнд бол ялдаг юм байна за хоёр үлдчихэж байгаа хоёр найзтай амжилт хүсье за баярлалаа За. Тэр их тас орон төлөв өндөр хэмжээтэй. За баярлалаа. Цогцтой байна. Хойдон цэцлээ. Ингээд жараарын шоу нэвтрүүлгийн 4 дахь үеийг тавхан дээр үзүүлээ. Хэсэг хугацааны дараа шийдвэрлэх үе буюу 5 дахь үеийг үзэж үзээрэй. Манай нэвтрүүлгийн ивент тэтгчээр Grand X Night Club ажиллаж байгаа үлээ. Гэрэл шоу нэвтрүүлгийн тавхыг үзүүлэх гэж байсан байна. Манай нэвтрүүлгийн ивент тэтгчээр Grand X Night Club ажиллаж байгаа үлээ. Тэгээд нэвтрүүлгээ дуусгаад бүгдээрээ тийш ээ очно. За, нэвтрүүлгийн 5 дахь үеэс нэвтрүүлгийн ялагч бол тодорно. Ялагч нь 100 сая төгрөгийн болцлыг хангана. Өргөжлүүлээд дахин нэг үедээр даалгавар гүйцэтгээд 60 секундын хугацаанд амжиж амжилттай гүйцэтгвэл 500 сая төгрөг авах боломжтой болно тийм ээ. Тэгэхээр энэ үеийг бол хамгийн бас чухал шийдвэрлэх үе байх нь байна. За, даалгаварыг танилцуулъя. Голын ширээн дээр өндөгний сэтгэл тавьсан байгаа. За, энэ өндөгний сэтгэл рүү бөмбөг тогтооно. Уралдаж тогтоогоо төрүүлж 5 бөмбөг тогтоож чадсан. Мэдээж нэвтрүүлэг ялгч болох юм байна. За, хоёрын бөмбөг бол өнгөөрөө ялгагдаж байгаа. За, энэ дээр хөдөлгөөд явах тий одоо болж байгаа шүү. Тааруулаад харж шүү дээ. За, бөмбөгөө ойлгохдоо олноор нь авахгүй. Нэг нэгээр нь авах. Нэгээр нь аваад өөрхийн эндэр дээр нэг ойлгоод хоёр дахь ойлтон дээрээ барьж болно. Сэтгэн дээрээ тогтох хэрэгтэй тийм ээ. А, ширээн дээр 2 3 байжгаад ороо тогтчихвол тооцохгүй. Тийм. Ингээд ороо шууд ганц л байх хэрэгтэй тийм. Ширээн энэ дэр дээр л нэг байна. Ширээн дээр ороод орвол тооцохгүй тийм. А, үндэгний сэтгэн дээр өөрөө ингээд ойж байгаа тогтвол тэр болно. За, магадгүй одоо хиний ариун эрдний бөмбөгийг төмөр ойг бас одоо ингээд цохоод бөмбөг нь арчвал байж болно. Аа. Тийм. За, ойлгомжтой юу? Ойлгомжтой. Ингээд 5 шар бөмбөг авах уу, 5 цагаан бөмбөг авах уу гэдгийг хэдхэн мөчийн дараа шидийе. Хэдхэн мөчийн дараа шидийе гэж. За, хоёр биндээ нэг амжилт хүсэж. За, уралдахад яарах вэ? Уралдахад яарах вэ? Хоёр биндээ яах вэ? Тэгээд нэг чотод юм чинь, тэ? 50-т чинь гэж байна. Аа, за. Хин дэрэж. Аа,
За тэгэхээр Mass Production-ы төрөл часагдсан дөрөв оролцогч бол бас ергэд үзэгчдийн суудлаас яг л хоёр ярээр хуваагдаад дэмжиж тах шиг байна тий. Хоёр ярээр хуваагдаад хоёулгийн дэмжиж байгаа юм уу? За манай хөгжөө нэмжчдээс хэний нэмжиж байна? Арикхай юу төмөрөө юу? Арина юу? Арина гэл гээд. За за. Ингээд энэ хоёр таас амжилтсэд бүгдээрээ нэг сайн халуун алга тагшил дээр дэмжээд үгүй тийм ээ. За, чигээрээ. За. Даалгаврыг эхлүүлэхэд би бийлэн, та хоёр бийлэн үү? Бийлэн. За, үцхэд бийлэн үү? Бийлэн. За, тэгвэл эхлэе. Анхаар 3 2 1 эхлэе. Вау. Чинээс хоёгаа бол бас нарийн үзэж байна тий. Тэр тестнийхэн бүгдийг бариад зогсож байгаа тэр зогсох юм түр бас цаанаа бай. Өө, нэг нэг. За. Энэ төмрөгийн зогслол мөсөлт бол бас эгүү байна тий. Ер нь баг 100 мянга авсан шүү. Аа, 2 1. Эсээ. За, Ариныг өөртөөс 2 2. 2 2 хийлээ. Арико чин тест тоглох гэсэн тий. Оо тоглоно. Сайн уу? Оо сайн. Хоёулаа нэг үсчих байх уу? Түхүү. 100 мянгад ч хоёулаа тоглох байх уу? Тэгээ тэгээ. Ай! Ай! Гороо гороо цай. Яста ширүү өсөлтөгчтэй наа. Арико бүгд чи хэрэгтэй юм шүү. За, нилээ. Энэ тэнцвэрхэнд өсөлтөгч энэ да тий. Аа яа. Төрүүлж тавыг тогтоосон. Итрүүлэг яадагч болно. Вау. Эй, за дөрөв тогтсон байна. Эй, дөрөв болсон байна. За одоо хин төрөөч хийх вэ? Та юу шартаа юм бэ? Болно шүү дээ, дуусч чадах чинь шаардлагатай байх. Яг энэ хоёулаа 100 мянга чинь тестлэх юм байна. Болно. Энэ нэвтрүүлгийн дараа жичтэй яри, тий. За, ариун эрдэнэ. Оо, энэ тэнцөөх нь нилийн юмс. Би чаван марга авчих байх. Тэгээ хоёулаа тест тоглоод би бас мөнгө чи авчих юм байна гэж бодож байсан шүү дээ. Тэгтэй. Их хүчтэй өрсөлдөг гэж байна. Дийсэнгүү дээ. Дийсэнгүү тий. Хоёр чирэнд дээр халт үзсэн үгүй юм зүгээр. Аа тийм. Үзсэн тээ. Үзсэн. Хин очиж. Би өгн багш нэ. Оо. За за за. За ариурд нь ингээд сэтгэлийнхээ үгийг хэлээ да. Одоо сүүлийнхээ үгийг хэлээч. Нэтрүүлэг дуусч байна. Нэтрүүлгээс хасагдчих байна. За за. Төгрөөнөөс амжилт хүсье. Тэгээд 500 аваарай. Өдөртөө амдаж өгч хэлэх ба бас Mass Production-аар сонь сайхан юу байна бас. За тэгээд бүх төрлийн ажлууд ямар ажлууд хийгдэж байна. Төмөр ярина да сүлдээ. За сүлдээ төмөр. За баярлаа. Үзэгчдийн сонголт байна. За амжилт. Ингээд 60 орчим шоу нэвтрүүлгийнхаа 5 дахь үеийг үзүүллээ. Нэвтрүүлгийн ялагчаар за Mass Production-ы жүжигчин Төмөр үеиг тодорсон байна. Төмөр үеийг дахин баяр хүргэе. Одоо энэ хэсэг хугацааны дараа 500 мянган төгрөний төлөө хэрхэн тоглох та бүхэн хөл авч үзээрэй. Нэвтрүүлгийн ивент дэгчээр Нандин дурсамж ресторан ажиллаж байгаа юм.
За ингээд 63 шоу нэвтрүүлгийн 6 дахь үеийг үзүүлэхэд бэлэн болсон байна. Манай нэвтрүүлгийн ивент тэтгчээр Grand X Night Club ажиллаж байгаа билээ. Нэвтрүүлгийн ялагчаар Mass Production-ы жүжигчин Төмөр Ууйг тодорсон 100 сая төгрөгийн болцлыг хангасан. Одоо харин нэмч нэг даалгаврыг гүйцэтгээд 500 сая төгрөгийн төлөө өрсөлдөх боломжтой болсон байна. За ямар ч юм 100 сая төгрөгтэй болсон. Гэхдээ эндээс чинь одоо хүн амын орлогын албан татвар хасна, нийслэлийн татвараа хасна, 63 нэвтрүүлгийн татварыг хасна, тэгээ гинтийн ашигын 40% хасна, дахиад нөөтө хасна, зэрэгтийн үүдвэрчдийн татварыг хасна. Ингээд л нэг 100 сая төгрөг өгөх байхтай гэж. Цэвэр ус. А тий цэвэр ус авах гэж нээс тооцоо хасна. Ингээд нэг 9000 гарчин төгрөг очих нь яах вэ? За ямар ч юм мөнгөтэй болох юм байна шүү дээ. За 6 дахь үеийг танилцуулъя. 6 дахь үеийн даалгаврыг 60 секундын хугацаанд гүйцэтгэн. За. За нийтдээ 10 ширхэг шаав байгаа. За. Тий 10 ширхэг шаавыг нэг нэгээр нөхрүүлнэ. Тэгэхээр 10 удаагийн боломж байна гэсэн үг. 10 шаава 10-ынгийн нэг удаа өнхрөө. Одоо ингээд 60 секундтай бүгдээ нөхрөөс буцаа очиж авч болох уу? Авахгүй. Ерөөсөө 60 секундын хугацаанд амжиж л 10 шаава нэг нэгээр нь нийтдээ 10 удаагийн боломж байна гэсэн үг. Тэгэхгүй бол нэг нөхрүүлээд очиж зогсоо тэгэл 500 мянга минийх хэсэг. Тий ингээд өнхрүүлээд ширээнийг нь сирэний өзөөрт босоогороо тогтож үлдвэл аль нэг нь үлдэхэд 500 сая төгрөг. Завсраар нь орсон ч болно шүү дээ, тийм. Тийм, угаасаа завсраар нь орчихдог шүү дээ. Завсраар нь орчихдог. Тийм, завсраар нь орчихдог. Бараг ингэж оруулдаг тох. За, ойлгомжтой юу? Ойлгомжтой, ойлгомжтой. За. Байхаас л өгсөч. За. Гүнэр. Үзүүлээдхүү бид зэрэг дундаас бас нэг зэрэг үзүүлж байна. Үзчих үү? Тийм, үз. Аа, за. Нэг л үзсэн шүү дээ. Нэг л үз. Тийм, нэг үзэг юм за. За, за, за. Болох уу? Энэ нэр. За, би энэ ч сухцаар харна тийм ээ. Төрүүлээж агараа, байж агараа. Байж агараа, байж агараа болоогүй шүү. Байж агараа. Байж агараа. Ээ, байж агараа болоогүй шүү. За. Цаг явлаа гэхэр ихлэн тийм ээ. Тэгэхээр 10 удаагийн боломж байгаа гэдгээ санах хэрэгтэй тийм ээ. Бүх шаавуудаа өнхрүүлж дуусгачаад дахиж авахгүй нь шүү дээ. За. Билэн үү? Билэн билэн. За амжилтсэ. Өдөр нэг амжилт хүсье. За, 500 мянга авах уу яах вэ? Үгүй чадчих төгрөө. Авчих уу? 500 мянгаас бол нэг 50 мянга үлдгэлгүүд дээр татар хассаагаа тийм шүү дээ. За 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 билэн үү? Билэн үү. За 3 2 1 анхаар цаг явлаа гэхэр ихлэх шүү заяа. За. Тий. Эхлэе гэж ихлэхэр ихэнэ шүү дээ. Саяны миний эхлэе гэдэг чинь эхлэе гэсэн үг биш шүү дээ. Эхлэе гэхэр ихэнэ шүү дээ тий. За за. За анхаар 3 2 1 эхлэе. Цаг явсан. Үй. За нэг гарнаас асан бол аа тийм үү. Тий өнхрүүлэх арга буруулах байгаад ашиг байна да. Ингэ л буруул өнхрүүлээд ашиг байна. За хоёр яаж өгдөг болсон? 3 дахь. Ээ, замынхаа эхнээс нь өгдөг шүү. Ээ. Аа, ич дөрөв дэх амжилт болсон байна. За, хүчтэй дэмжлэгтээс бас зөвлөж байна. Долоор хоруугаараа ингэж хавч гэж байна. Аа, ич. За, 6 дахь амжилт болсон байна. Оо. Жо хойноос нь төрөөдөг. Хойноос нь төрөөдөг. Ингэж болоо. Аа. Аа. Тийм. За тэгэж чи өгөрдөг юм баха. За хугацаа 45 секунд өнгөрч байна. Аа, боолинг явуулж байгаа юм шиг өгөх юм байна шүү дээ. Одоо эдрээс аваад явж болохгүй. Болохгүй. За. Ай. Бараг нэг иймэрхүү өнгөрч. Яасан юм ойлгодгүй хөхтэй чи чи одоо. Боолингаар энчээс ч одоо энчээс гүйж ирж байгаа л тийм гүйж ирж байгаа л ингэж яваал ингэж яваал. Миксингээр нэг иймэрхүү. Иймэрхүү янзаа. Тийм ээ тий. За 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 ямар ч гэсэн 500 сая төлөө өрсөлдсөн гэдэг ч юм уу. Төмөр өгдөө баяр хүргье. За тэгээд төмөрөд бас хандаж хэлэхэд манай нэвтрүүлгийн ивент идэгчээр Нандин Дурсамж ресторан Grand X Club бол хамтран ажиллаж байгаа. За бидний сайн мэдхээр бол сонгоо архын дүүргийн 3 дугаар хорооны нутаг дэвсгэр буюу Чингис хаоса сургуулаас толгойтын хуучин ийдс явах зам дагуу замынхаа хойд талдаа Нандин Дурсамж ресторан байрлаж байгаа. 10 онц компани өнгөрөөд. Тий 10 онц өнгөрөөд. За Grand X нь бол 2 дахь хортой байгаа. Караоке нь бол 3 дахь хортой байдığım билээ. Аль өөр жижиг өөрчлөлтөөс танд бол ямар ч сонголттой үйлчлэг бол үзүүлэх болно гэдэг нь сайхан байна. Ингээд 63 шоу нэвтрүүлгийнхаа 6 дахь үзэгч тавханд үзүүллээ. Thank you.
Ингээд танилцлыг цаас үзэгч тавханд зориулсан өргөдөг 63 шоу нэвтрүүлгийн шинхэн дугаарыг үзүүллээ. Манай нэвтрүүлгийн шинхэн үзэн сууж байгаа тавханд баярлалаа. Үчи ямар ч зүйлээ цагтаа найдвартай сайхан өнгөрч байгаа гэдэгт бол эргэлзэхгүй байна. Энэ удаагийн нэвтрүүлэгт Maz Production-ы уран бүтээчд бол оролцож байгаа. Ингээд нэвтрүүлгийн ялагчаар Төмөр Ууйг тодорсон байна. Төмөр Ууйг тодорсон. Хөөнэтэйсэн. За ингээд нэвтрүүлгийнхэн бас гарын бэлгийг оролцсон бүх залуустаа бас гардуулъя. Мөн давхар та бүгдийг бас манай нэвтрүүлгийн ивент гэчээр ажиллаж байгаа нэнтэн дурсамж ресторан дээр зориг очих юм бол хөнгөлтөө өртөө зүг боломжтой байна. Хоёр дахь нь бол Grand X-Day клубын ажиллаж байгаа. Дээж залуусан маань амлалтайх үүдүүд бас хэрэг магадгүй клуб орё гэж бодох юм бол Grand X-ийг зориг очих юм бол хөнгөлтөө өшлөх нэ гэдгийг бас туулахад сайхан байна. За ингээд нэвтрүүлгийнхэн дурсгалын гарын бэлэг. За дурсгалын аягыг тав хүнд бас гардуулъя. За хариултандаа бүгд амжилт хүсье. За байна. За, бүгд өндөр амжилт хүсье. За. За. Амжилтсэ. За, амжилт хүсье. За. За, амжилт хүсье. За, нэвтрүүлгийн ялагчаар жүжигчин Төмөр Ууйг болоод тодорсон байгаа. Дурсгалын гарын бэлэг мөн дээр нь нэвтрүүлгийн шагналд болох 100 сая төгрөгийг бас гардуулъя. Яав ирүүгээ. 9000 байгаа юу? Яав ирүүгээ. За баярлалаа. За ялгч болсон хүмүүс бас үзэгчтэй сэтгэлээ хаваалцах байхаа гэж бодож байна. Тийм, татвар энэ төр гээд нэргэн байсан мэдээж 100 сая төгрөгийг танд бэлнээр нь яг одоо миний халаасанд байна өгөх болно. За. Гэхдээ энэ чинээс хүн амын орлогын албан төтрийг бол хасна. За. 10000 хасагдна гэсэн үг тийм ээ. 90000. За болж байна уу? Бүгд нь баярлаа. Тэгээ мэдээж ТВ-с төлөж хамт олон шинэ сэтгэлээсээ баярлаа. Сайхан нэвтрүүлэг байна. Тэгээ өсөө чаашаа олоо олон тий боёо зочд ороод олоо олоо үзэгчтэй сайхан нэвтрүүлэг болоорой гэж өрөөмөр байна. Тэгээ амжилт хүсье. Тэгээ өнөөдөр бас бидний манай энэ хүү нэвтрүүлгийн танхимд хүрэлцэн ирж тэмцсэн нийт оюутан залуучуудаа баярлаа. Хичээл сурлагын өндөр өсөндөр амжилтыг хүсье ерөөе. Тэгээ хамт олондоо бас шинэ сэтгэлээсээ баярлаа. Нэг өдрийг нэг өөр хамтдаа суугаатаа нэвтрүүлэгт оролцоод тэгээд намайг ялгч болгосон да. Тэгээ бүгдэнд нь бас найзуудаа уран бүтээлийн амжилт хүсье. Тэгээ ТВ сэтгэлийн хамт олон шинэ сэтгэлээсээ баярлаа. Ажлын амжилт. Яа баярлаа. Ингээд 63 шоу нэвтрүүлгийнхэн ээлжид дугаарыг үзүүллээ. Хүлэн авч үзсэн сонсогч үзэгч тавханд баярлалаа. Манай нэвтрүүлгийг бас одоо яг үзэгчдийн судлаас үзэж байгаа Улаанбаатар эрдэм сургуулийн оюутан залуустай бас баярлалаа. Сурлаг хөтөлмөр өндөр их амжилт хүсье ерөө. Нэвтрүүлэгт бас урилга хүлэн авч оролцож байгаа Maz Production-ы залуустай уран бүтээлийн өндөр их амжилт хүсье ерөө. Манай нэвтрүүлгийн ивент идэгчээр Нандин Дурсамж ресторан ажиллаж байгаа үлээ тавхан бас зориг очиж мэдээж шинэлэг үйлчилгээ тав тухтай орчинд бол бас үйлчилгээг аваарай гэдэг хүсье ерөөх байна. Манай нэвтрүүлгийг өмнөх дугааруудыг үзэж амжаагүй магадгүй энэ дугаарыг хоцорч үзэж байгаа үзэгчдийн хувьд бол YouTube сайтн дээр бүх дугаарууд бол байршиж байгаа гэдэг тав хүндээ сануулъя. Хүссэн бүх дугааруудаа нөхөд үзэх боломжтой байгаа. Замун бидэнтэй хамтран ажиллахыг хүссэн үзэгчдээ тавхан бас манай нэвтрүүлгтээ холбогдох дугааруудаар холбогдорой гэдгийг хэлэхэд сайхан байна. Ингээд та бүгдийн үчи ямар ч зүйл цагтаа ажилтаа сайхан болтугай. 7 өдрийн шинэ дугаараар иргэ уулзъя.